Хизээ чи хамгийн сүлд өөрөөсөө ингэж асууж байсан бэ? Би өөрийгөө хайрлаж байна уу? Би өөртөө дуртай юу? Би өөрийнхөө юу юунд дуртай вэ? Би өөрийнхөө юу юунд дургүй байна вэ? Ихэнх хүмүүс бусад намайг хайрлаж байна уу? Би бусдад таалагдаж байна уу? Бусад миний тухай юу гэж бодож байгаа бол гэж боддог боловч би өөртөө таалагдаж байна уу? Би өөрийгөө хайрлаж байна уу? Би өөрийнхөө тухай юу гэж бодож байна вэ гэдэг дээр анхаарлаа төвлөрүүлдэггүй. Өөрөөр хэлэх юм бол ихэнх хүмүүс бусдад таалагдахын төлөө амьдрдаг гэж болно. Өөртөө таалагдахын төлөө биш, бусдад таалагдахын төлөө амьдрдаг гэж болно. Үүнд буруу байхгүй. А гэхдээ гарах үр дүн нь юу вэ гэвэл ихэнх амьдралаа бусдын тухай боцоор байгаад өнгөрөн гэсэн үг. Бодоод үзтээ чи өдрийн турш хідэн удаа бусдын тухай бодож өнгөрөөдөг вэ? Би түнд юугаад хэлчихсэн болоо? Миний хэлсэнд тэр дургүй байгаа болов? Тэр яагаад дуугаа хураачихсан бэ? Тэр миний тухай юу гэж бодож байгаа болоо? Тэр яагаад уурлаад байна вэ ч гэдэг юм уу, тийм ээ? Харин өдрийн турш өөрийнхөө тухай хідэн удаа бодож байна вэ? Би яагаад уурлаад байна вэ? Би яагаад дуугаа хураачих ба? Би өөртөө юу хэлээд миний сэтгэл санаа юм болчих вэ? Би өөртөө юу хүлээд миний сэтгэл санаа юм сайхан сэргэг болчих вэ ч гэдэг юм уу? Ингээ бодоод үзэхээр өөрөөсөө иймэрхүү асуултууд баг асуудаггүй байгаа биз? Тийм болохоор би яг чамаас одоо асуумаар байна. Чи өөрийгөө харилж байна уу? Чи өөртөө дуртай юу? Чи яг энэ байгаа байдалтай дуртай юу? Хэрвээ чи гудамжаар явж байгаад өөртөөгээ тааралдах юм бол чи хараад юу гэж бодох вэ? Хөөний яса айтаахан хүн бэ гэд найз нь болохыг хүсэх үү? Эсвэл бушуухан хажуугаар нь өнгөрөхийн төлс болох уу? Эсвэл огт тоохгүй хажуугаар нь өнгөрөх үү? Бодоод үзтээ. Яг өөртөө үнчээр хариулахыг хичээгээрэй. Хэрвээ чи ямар айтаахан хүн бэ гэж бодож байгаа бол өөрийнхөө яг юу юунд дуртай байна вэ? Хэрвээ бушуухан өнгөрөхийг хичээх юм бол яагаад бушуухан өнгөрөхийг хичээж байна вэ? Эсвэл хараад юу гэж бодсон бэ? Тэр хараад бодсон ч яагаад тэгэж бодох болсон бэ гэдгээ бас бодоод үзээрэй. Тэг өөртөө үнчээр хариулахыг хичээгээрэй. Өөрөө өөртөө үнчээр эдгээр асуултанд хариулснаар өөрийгөө яг байгаа байдлуудыг харж байгаа байдлуудаа байгаагаар нь хүлээн зөвшөөрөх болно гэсэн үг. Өөрийгөө хайрлах гэдэг нь өөрийгөө байгаагаар нь хүлээн зөвшөөрч чадахыг хэлнэ. Чи өөрийгөө байгаагаар нь хүлээн зөвшөөрснөөр чиний сэтгэл санаа маш сайхан амрах болно. Чи бусдад таалагдах гэж хичээхөө болно. Хамгийн гол нь өөртөө үнэнч байх хэрэгтэй. Мэдээч чи төгс биш. Тэгээд энэ төгс биш байдал чинь тэр болгон хүмүүст таалагдаад байхгүй. Гилээгээд бусдад таалагдахыг хичээж бусад руу анхаарлаа төвлөрүүлэх биш. Анхаарлаа өөр лүгэ хандуулах хэрэгтэй. Анхаарлаа өөр лүгэ хандуулснаар өөртөө ажиллах болно. Өөртөө ажилласнаар өөрийгөө сайжруулах болно. Ингээч өөрийгөө сайжруулснаар олны дүнд орхороо нөгөө өөрийгөө зовоогоод байдаг тэр олон бодлуудаас салах болно. Тэр олон өөрийгөө зовоогоод байдаг тэр бодлуудаас салснаар чиний сэтгэл санаа маш сайхан тайван болно. Өөрийгөө байгаагаар нь хүлээн зөвшөөрнө. Мөн аз жаргалтай байх болно. Тийм болохоор өнөөдөр өөрөөсөө дахин дахин асуугаараа би өөртөө дуртай байна уу? Би өөрийнхөө энэ байгаа байдал дуртай байна уу? Би өөрийгөө хайрлаж байна уу? Би өөрийнхөө юу юунд дуртай байна вэ? Би өөрийнхөө юу юунд дургүй байна вэ гэдгийг сайн бодож байгаад маш үнчээр хариулахыг хичээгээрэй. Хүс, хи, хөр зөвхөн чиний өөрийн хүсэл эрмэлзэл чамайг амжилтанд хүргэнэ. Хэрвээ чамд энэ хүү бичлэг таалагдсан бол лайк дараа цааш нь найз нөхдөд түгээгээрэй. Мөн иймэрхүү бичлгүүдийг цаг тухайн үед нь имейл хаягаараа хүлээж авахаа. Хүсэлтэй байгаа бол uka.com.mn-ороод миний захин мэдээлэл бүртгүүлээрэй.